Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 427 дугаар нээлттэй хаалтай 20 анги. Төр хугацааны уулзалтаар зөвшөөрөгдөх эд зүйл үндэсний бүтээгдэхүүн. Уулзалтын хугацаанд зөвшөөрөх бүтээгдэхүүн: хоол, цай, боловсруулсан үндэсний ногоо, салат, уулзалтын үед хэрэглэх хэмжээгээр. Нойлын цаас 10 ширхэг хүртэл, гар нүрийн саван 5 ширхэг, эдийн саван 5 ширхэг, шүдний оо 2 ширхэг, сойз 3-аас дээшгүй. Нэг удаагийн савлгаатай шампунь 20 ширхэг, нүүр гарын алчуур 1 ширхэг, дотуур хувцас тус бүр 5-аас дээшгүй. Гарын болон нүүрний тос хуванцар савлгаатай тус бүр 1 ширхэг. Хуванцар савлгаатай 500 граммаас илүүгүй хэмжээтэй бие шингэн саван 1 ширхэг, арц хүж 50 г, хуванцар савлгаатай хөлс дарагч 1 ширхэг, оймс, дотуур өмд, дотуур хувцас тус бүр 1-ээс 2 ширхэг. Цамц юудаггүй байх биеийн тамирын хослол тус бүр 1 ширхэг. Утаад тамхи 10 хайрцаг, ундаа 5 литр, хурлан бүтээгдэхүүн 5 кг хүртэл. Чихэр 2 кг, кетчуп, цуу, гэх мэт хуванцар савтай, хоолны амтлагч 500 граммаас илүүгүй байх. Цагаан эдээ ааруул 1 кг, дархлаа дэмжих зорилгоор нэг удаагийн савлгаатай хуурай арц 20 ширхэг хүртэл, ууттай бэлэн гоймон 10 ширхэг хүртэл, хуванцар савлгаатай молоко, масл тус бүр 500 г. Аллага, хүчирхийлэл, садар самаан сурталснаас бусад ном 2 ширхэг, бичгийн цаас 30 ширхгээс илүүгүй. Бал, харандаа, дэвтэр, захианы дугтуй, марк, тус бүр 5 ширхэг. Хоригдолд олгодох бүтээгдэхүүн нь хуванцар болон нэг удаагийн савлгаатай байхыг анхаарна уу? Удаан хугацааны уулзалтаар зөвшөөрөгдөх эд зүйл үндэсний бүтээгдэхүүн. Уулзалтын хугацаанд зөвшөөрөгдөх бүтээгдэхүүн. Уулзалтын хугацаанд хэрэглэх хүнсний болон махан бүтээгдэхүүнийг хязгаарлахгүй. Үзэм жацарганаас бусад жимс 5 кг хүртэл. Гурилан бүтээгдэхүүн 5 кг хүртэл, масл хуванцар савлгаатай 500 г, чихэр 2 кг, шоколад 2 кг, молоко, жимсний чанал, шоколадны крем, хуванцар савлгаатай тус бүр 500 г. Жимстэй цай, сүүтэй цай, ууттай тус бүр 50 ширхэг хүртэл. Ууттай хуурай сүү 2 кг, ааруул 1 кг, элсэн чихэр 500 г, цайны бичэн, вафель, чокобай, жигнэмэг 6 хайрцаг, 2 литр цаасан савлгаагүй байх ундаа 1 сагс, үндэсний ногоо 5 кг хүртэл, утаа тамхи 1 блок, нойлын цаас 10 ширхэг хүртэл, гар нүүрийн сав 5 ширхэг, эдийн сав 5 ширхэг, шүдний оо 2 ширхэг, сойз 3-аас дээшгүй. Нэг удаагийн савлгаатай шампунь 20 ширхэг, нүүр гарын алчуур 1 ширхэг. Дотуур хувцас тус бүр 5-аас дээшгүй. Гарын болон нүүрний тос хуванцар савлгаатай тус бүр 1 ширхэг. Сахлын машин Android зэмлэгчгүй 1 ширхэг. Хоригдолд олгодох бүтээгдэхүүн нь хуванцар болон нэг удаагийн савлгаатай байхыг анхаарна уу?